Эдгээр болон бусад мэдээллийн дэлгэрэнгүйг одоо үргэлжлүүлье. Газрын шинтгэлийн үндэсний хороо хуралдлаа газрын ерөнхий хуулийн шинжилсэн найруулгын төслийг ирэх 7 хоногт улсын хуралд өргөн барина. Газрын тухай хуулийг анх 2002 онд баталж 2003 оноос хэрэгжүүлж эхэлснээс хойш 32 удаа нэмэлт өөрчлөлт орсон байна. Газрын нэгдмэл сангийн цахим систем болон төрийн өмчийн газрыг зурагжуулж бүртгэн газрын кадастрын мэдээллийн санд бүртгэж баталгаажуулах тухай хэлсэн юм а. 2020-2021 онд төрийн өмчийн газрын мэдээллийн санг байгуулж газрын нэгдмэл сангийн өөрчлөлт, шинжилэл, тайлангийн үйл ажиллагааг цахимжуулах боломжтой системийг нэвтрүүлэхэд бэлэн болоод байгаа. За уг цахим систем нэвтрүүлснээр төрийн байгууллагуудыг холбосон дундын мэдээллийн санг байгуулах, төрийн өмчийн газрыг зөвшөөрлөгүй ашиглаж байгаа зөрчлийг арилгах, нөхөн сэргээх шаардлагатай байгаа газрыг тодорхой болгох, төрийн өмчийн газрыг хамгаалах зэрэг ажил бүтэлтэй. Түүнчлэн улсын төсөвт 10-15 тэрбум төгрөг төвлөрөх боломжгүй. Одоогоор айн болон усны сан бүхий газар, усан цасгаа хэрэгцээний газрууд, хөдөө аж ахуйн зориулттай хот тосгоны болон зам дэлгэцийн газруудыг нэгтсэн цахим системд холбоод байгаа. Монгол улсын газрын нэгдмэл сангийн тоолыг одоо хяналт шалгалт хийж энэ ажлын одоо үр дүнг танилцуулж бас шийдвэр гаргууллаа. Тэгээд хамгийн гол нь энэ газрын нэгдмэл сан гэдэг бол өөрөө энэ газар ашиглалтын одоо төрлүүдээр нь ингэж ангилсан юм одоо ангилал байгаа юм. Тэгэхээр энэ дээр одоо аймаг нийслэлийн сум одоо дүүргийн засаг даргын шийдвэрээр газар эзэмшиж ашиглаж ирэх болгосон. За одоо ийм одоо асуудлууд үнэхээр ямар зөрчилтэй байна уу гэдэг шалгалт явагдаж байгаа гэсэн үг юм. Өөрөөр хэл улсын хэмжээнд одоо бид хүн нэг системэн дээр газар ашиглалт, газар төлөвлөлт, газрын харилцааг зохицуулж явахаар болсон. За газрын шинтгэлийн үндэсний хорооны хуралдаан нормон газрын ерөнхий хуулийн шинжилсэн найруулгын зүйн талаар хэлсэн юм а. Газрын тухай багц хууль засгийн газраар хилцүүлж улсын хуралд өргөн барина. Газрын тухай хууль анх 2002 онд буюу одоогоос 20 жилийн өмнө батлагдсан цагаас хойш 32 удаа нэмэлт өөрчлөлт авсан байдаг. Хууль зүй яамнаас одоо энэ хуулийн давхардал хийдлэл зөрчил бас ямархуу хэмжээнд байна гэдэг дүн шинжилгээ хийсэн хийлгэсэн. Үндсэндээ бол одоо 7 давхардал байна хуулийн. 29 зөрчил байна, 27 хийдэл байна гэдэг. За үүнээс гадна ганцхан энэ хуулийг 200 гаруй захиргааны актаар газрын харилцааг зохицуулж байгаа нь өөрөө энэ одоо хуулийн гажуудал хууль журмын одоо хоорондын уялдаагүй байдлыг бий болгосон. Иргэд аж ахуйн нэг зүйлээр хүндрэл учруулсан нэгдүгээр юм шалтгаан. За хоёрдугаарт энэ 60 гаруй хуулинд энэ газрын харилцааг бас зохицуулах юм давхардал орсон байна. Газрыг нэгдсэн зохион байгуулалт удирдлагаар хангаж менежментийн хийнэ. Газрыг эдийн засгийн эргэлтэнд оруулж цааш нь улам бэхжүүлж үн цэнэ өгөөж ин одоо иргэд аж ахуйн нэг зүйл хүртдэг байх. Зам дэд үтсээ зөв төлөвлөлдөг байх. Нийгмийн дэд үтсүүдэд бас одоо зохистой хөгжүүлдэг байх. Ийм асуудал. За газрын тухай хуулийн шинжилсэн найруулгын төслийн бас нэг онцлог бол аймаг нийслэл сум дүүрэгт газрын үнийг дур зоргоор өөрөөр тогтоодог байсныг нэгдсэн байдлаар цэгцэлж байгаа. За түүнчлэн газар дахсан авилга хэл ахуйг зохисоход хуулийн шинжилгээс чиглэж байна.